Заахан бишүүд өглөө намглан айлтхын улсын төсөв ярьж байгаа улсын төсөв дээр би анх эхлэхэд хэлсэн энэ сонгуулийнхаа төсвийг буцааж авах ёстой улсыг өрөнд оруулсан ийм төсвийг бол баталж болохгүй улсын хурлын гишүүдийн 3 орчим тэрбум төгрөг тойрог дээр чинь тавина гэж авилгадах байдлаар улсын төсвийг баталж энэ монголчуудын одоо Монгол улсын хувь заяагаар тоглож болохгүй гэдгийг би хатуу хэлсэн. Тийм учраас та бүхний төсвөө буцааж аваад засаж янзлаад улсын төсвийг алдагдлгүйгээр ингээ батлах хэрэгтэй. Одоо 76 гишүүний 3-аар үжилт 200 гаруй тэрбум төгрөгөөр шинэ нэмэгдээл өгөө. Ингэж болохгүй. Би дашрам дурдчихв би энэ 4 жил энэ их хурлын гишүүнээр суухад тойрог дээр нэг төгрөг тавиулаагүй. Хэдэн төгрөг тавьчихад энэ их хурлын гишүүдийн амыг барих гэсэн ийм хэл ахуул авилгын улсын хурлын гишүүдийг авилгадах гэсэн энэ үйлдэлийг бол жавхсан зогсоомор байна. Ямар ч үнээр хамаагүй улсын төсвийг батлна гэдэг ийм юм байж болохгүй. За тэгээд нэг зовлон байна. Би яг энэ зандан шатар дараад хилцсэн байгаа. Тэр нүүрсний асуудаллаар нэг юм хийе гэсэн. Дээр нь одоо би ер нь нэг юм тууштай явъя. Энэ улсын төсөв мөнгө юу болоод байгаа асуудлаар улсын хурл дээр асуулга тавьж хариулт авч олон нийтэд өгье. Ингэхгүй болохоор хойноос нь энэ жавхлан хэн хоёр дандаа гүтгэлэг хийх юм. За би тэгээд энэ өрн дээр ингээд би цаас үзүүлж ярья. Гадаа дөрийн удирдлага ба цаашдын зорилт Монгол улсын сангийн амны гаргасан цаас. Энэ дээр ингэж байгаа. 22 оны байдлаар улсын гадаад нийт төр бол 33.8 тэрбум төгрөг байна гэж. Юу доллар байна гэж. А 14 онд 21 байсан юм байхгүй. Ингээд 12 тэрбум доллараар улсын чинь өөр нэмэгдчихэд байна гэдгийг сангийн ам өөрөө гаргасан. Одоо энийг арай өгөөсөхгүй байлгүй. 2022 онд гаргасан үндэсний аудитын газрын дүгнэлт байгаа. Энэ дээр юу гэж байгаа вэхээр гадаа дөрийн хэмжээ нэмэгдсээр байна. Та нар энэ юм уншдаг уншдаггүй. За ингээд өрчин бол нэмэгдээд байгаа гэдгийг аудитын байгууллага энэ бүгдээр ингээд хэлсэн. За төсөвчин болохгүй байна гэдгийг төсвийн шинжилгээнд анхаарах асуудлууд 2021 он Дэлхийн банкны хүмүүс даваа далаа бадам чимэг гэдэг хүмүүсийн Дэлхийн банк л да. Энэ дээр гаргасан юмнууд байна. Би энэс ураад авчлаа л да. Ураад харуулчих. Цаг нь яачдаг бол. За. Энд дээр бас ингэж байгаа. Засгийн газрын өрчин өндөр хэвээрээ байна. Динамикаараа, графикаараа үзүүлсэн. Төсвийн зардал чинь хэтэрхий өндөр байгаагийн зэрэгцээ тогтворгүй байна. Энийг засаж янзлаа. Одоо та нарын бидний яриад байгаа нэг баахан хөрөнгө оруулалтууд байгаа. Үр ашиггүй. Суман даваач хэрэгтэй хэрэггүй босх нь. Тэрний чинь бас хилцсэн хөрөнгөний зардлын үр ашигт анхаараа. Монгол улсын хөрөнгө оруулалтын үр ашиг тааруу байхаар байна. Дэлхийд одоо энэ Монгол ингээд Малайз, Хятад, Индонез гэж яваад Монгол хамгийн сүүлд нь. Гэхдээ яагаад ийм юм ингээд застдаг юм бэ? Алтууг л худлаа хилээд байгаа юм шиг хойноос нь тайлбарлах юм. Монгол улсын төсвийн алдагдал 16 онд хамгийн их байхаар батлсан. Сонгуулийн жил 20 онд хамгийн их байсан. Одоо 24 онд хамгийн их байхаар баталчих. Энийг болоо. Энэ улс чинь цаашаага жаахан доктортой хөгжиж гэн хүн ах хүмүүсийн ах амьдрал дээшлүүлмээр байх юм. Энэ нь худлаа нэг элс хайрга нийлүүлж нэг байшин нэртийн барьдаг болтой. Хөрөнгө оруулалт. Ийм байдлаар энэ олон улсын байгууллагууд энэ чинь хилчгэд байна. Алтуу хилээд байгаа бишээ жавхлаа. Хөрлөөтөр таар нийлээд хэдэн тороод мөнгө тараачихад ингээд одоо юм хийгээд байж болохгүй. Нэг өдөр гэмт хэрэгт болно шүү би хэлчихье. Монгол улсын хувь заяагаар ингэж тоглож болдог. Одоо та нар ингээд тойрог дээр нэг хөрөнгө оруулалт хийж тавьж байгаа. Тэрнээсээ мөнгө чавчиж байна. Хоёрын хооронд. Тэгчээ тэрийгээр дандаа сошиал дээр ингээд баахан амтыг хөсөлдсөн. Ажилуулж байна. Энэ бол төр зүрэм юм шүү. А энэ монголчууд Монгол улсын амьдрал ах уу эдийн засаг цаашаа явах ёстой шүү. Монголчуудын ах амьдралыг яаж дээжлэх вэ гэдэг юм ерөөс яригдахгүй. Яаж мөнгө чавчих тухайл ерөөс улсын төсвөөр хүртэл энэ рүү чиглүүлж байна. Би маш их харамсаж байна. Тийм учраас та нар минь энэ алдаагаа
Яманы отон нөгөө арай жахан гарц багтаа дээр нь татж аваад ингээд засаад янзлаа.